Сониучхан, чи надад туслахгүй юм биз дээ? Сониучхан бит хоёр мазаалайн зөвлөснөөр газар хөдлөлтийн аюулаас урьдчилан сэрэмжилж гэрээ аюулгүй болгов. Дараа нь мазаалаа бидэнд газар хөдлөлтийн хичээл заав. Хүчтэй чичиргээ ихтэл 1 минут үргэлжлэх тул ширээн доор орж толгой дээрээ юм унахаас хамгаалаарай. Үүнээс гадна илчлэг ихтэй хоол хүнс, эм тариа, чухал шаардлагатай бичиг баримтаа бэлтгэх хэрэгтэй. Ойлгосноо сониучхан? Тэгтэл гэнэт газар хөдөлж хамаг юм хүчтэй чичрэв. Сониучхан, аливаа наашир ном бишээ. Ширээн доор ороорой. Хүчтэй чичиргээний үеэр мазаалайн тусламжтайгаар бид гэмтэж бэртсэнгүй. Ингээд энэ удаад мазаалайн заасан газар хөдлөлтийн хичээлийг би та нарт хэлж өгье. Хүчтэй газар хөдлөлтийн үеэр хамгийн түрүүнд ширээн доогуур орох ёстой шүү. Газар хөдлөлтийн дараа цахилгаан шатанд бүү суугаарай. Бас гадаа явбал шонгийн мод замын тэмдэглэгээнээс болгоомжлоорой. Хэрвээ дэлгүүр олон нийтийн газар байвал толгоогоо хамгаалаарай.